ер нь бол ярихан зүйтэй маяг бодож байгаа хэл гэсэн. Тэрний юу юм бэ гэхээр энэ дүгнэлт харцтай ашиглалтын асуудлыг өнөөдөр бид нэрийн шийдэх зүйтэй болчиход байгаа юм а. Зүгээр барилгын материалын асуудал гэдээ ярихад бид өнөөдөр бүх одоо юу гэдгийг цементээс ахуулаад чулуу Улаанбаатар хотын бүх чулуу бүр сүүлийн үед бүр энэ замын хажуудлын хашлаг бордюр хүртэл хятадас авчирдаг болчиход байна шүү дээ. Тийм бол тэр энэ бүгдийг эндээ хийх болцоо байна. Тийм бол тэр бүгдийн биш юм аа гэхэд одоо үнэхээр хаан болдгоо одоо тийм түгээмэл тарах хэрэгтэй чулуу одоо дайраг Ис хайр Улаанбаатар хотын тойронд байгаа Ис бол одоо барилгын чанарын стандартыг юу хангавалцсан. Тийм бол тэр шинэ хайвал хийхгүй бол болохоо байсан байна. Тийм бол эрэг жилийн хаврын одоо энэ барилгажилтыг барилгажилт гэж яриад байдаг. Энэ маань эхлэхлээр бид нэр ер нь бол материал болно шүү. Тийм болохоор энийг бол энэ хуулийн хэлцэгтэй нам хавар бид нар энэ хуулийг гаргая гэж ярьж байгаа юм бол эсвэл энэ намрыг дуусгаж өгнө гаргана гэж байгаа бол энийг байнгын ордууд дээр ярихлээр батлах дарга минь бас нэг энэ амьдралтаа нь уйлдуулж бас явуулаач. Ерөнхийлөгчд бас зөвлөж байгаа хүмүүс авах энийг бас нэг сайн зөв талаас нь яриа зөвлөөч. Манай ашигт болтуулын газрынхан мань яриач, яамныхан мань яриач тий. Энэ бас барилгын салбарынхан мань гэсэн асуудал оруулж ирээд яриач. Энийг бол бидний шийдэх зүйтэй юм а. Чулуу, цемент за одоо төмрийн өдрийг бол үнэхээр гаргаж байгаа гэдэг бас нэг юм яриад энэ үнэхээр бас болохгүй. Энэ төмрийн өдрийг энд боловсруулад Алицений үйлдвэрийн барьигээ зөндөө хүмүүс яваад байхад өнөөдрийг өглөө ярьжсэн тэр нийт үйлдвэртэй адил бас л дэмжлэг тусцааг нь улсаас өхөн жоохон хойрыг хандаад байгаа нэг юм харагдаад байгаа шүү. Тийм болохоор энэ бүгдийг бас энэ хилцүүлгийн явцад энэ хуулинд оруулж өгөөд тодорхой заалтуудыг яриад бас явахын зүйтэй баха. Бүх одоо юу гэдгийг ашигт малтуул гэдгээр нь барьж аваад нэг бас яриад өгөх хайж байгаа. Үндсүүлэлт холбоотой ч гэсэн бид нар ярьж болж байгаа шүү дээ. Үндсүүлэлт тодорхой заалтуудыг аваад тусад нь хилцээд явъя гэдээ ярьж болсонтай адил одоо энэ хуулинд дээр ч гэсэн тодорхой ашигт малтуулын одоо юу гэдгийг хайгуулыг бол байлгах нь зүйтэй болов. Мэдээж хэрэг газар байршлын нь бол хуулийн дагуу заагаад хаан байдгийн тэрний нь заагаад явчихлаа хэлтэ. За байтал.